эдийн засгийн одоо эргэлт үйлчлэгэнд орох одоо ийм тэр тал нь сул байгаа. Тийм учраас энэ гэр хорооллын бусыг оронсуулж эдийн засгийн одоо тийм төвлөрөл бусыг бий болгох одоо ийм зорилгод гэр хорооллыг оронсуулж байгаа. Ингээд сэлбэлдэлтүүрийн үрэнд бол 158,000 талбар дээр 2003 нэгж талбар бий одоо газар чөлөөлт хийч нийтдээ нэг 12,000 айл оронсуулахар төлөвлөж байна. 12,000 айл оронсуулах юм нийт хичнээн бүхний бас зардал газар чөлөөлтөөр. За 158,000 талбарт бидний төсөөлж байгаагаар одоо газар чөлөөлтөнд 330 тэрбум төгрөг орно. Мөн одоо нийт барилгачлалтын төсөлтөйгөө нийлээд 1.4 их найт төгрөгийн хөрөнгө оруулалт шаардлагатай байна. Баяншуудын төвийн үрэнд бид 8,000 айлын оронсуулсны төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлнэ. Баяншуудын төвийн үрэнд бол бид 95 сая долларын одоо Азийн хөгжлийн банкны одоо хөнгөлөлттэй ногоон зээлийн үрэнд төслийг хэрэгжүүлэхэд төлөвлөж байна. Ерхий цай бас оронсуулцуулахын тулд одоо эрчим хүчлэлийн том асуудал байгаа гэж хэлсэн. Одоо 12,000 айлын оронсуулц дээр жишээлбэл эрчим хүчний асуудал Сэлбэлдэлтүү Баяншууд дэд төвийн хүрээнд бол одоо дэд бүтцийн инженерийн байгууламжийн бүтээн байгуулалтын ажил бол 100% дууссан. Тулааны стандартаа мөн одоо ариутгах төвтөр холбоо тохиолдол, мөн одоо далангийн ажлууд, мөн одоо цахилгааны дэд өртөөний ажлууд бүрэн 100% хийгдсэн байна.